Гэхдээ яа гэх юм бэ? Яг хөлтүүдийн ингээд тгшлээд яц хоо илүү амархгүй. За ингээд ингээд тгшлээд тавьчих. За. За. Одоо. За ингээд жаваад яг ингэхээр юу намар байдг вэ гэхээр ингээ оролттой амар. Тэгэхээр энийг яг энэ үеэр нэг олон дахин хөдөлгөөд байдаг нэг ч хуурчдаг байхгүй. Яг та нэг 100 төгрөг л дээл энэ чинь хадгалах юм шүү дээ. Энэ нэг юм хийчихсэн чинь орчвол. За энэ ком гэдэг дээр газраа олно. Оо чи яда хэвчээ. Ийм юм таарсан ажил. За тэгээд хэрэв бид нэнт залгах юм бол дандаа ампер юм чинь 20 ампер. Энд болохоор 600 миллиампер хүртэл. За энд болохоор хүчтэл ом, диод, конденсатор за бас дугарна гэж юм давтамж хэмжинэ гэж юм тийм үү. Бидний хувьд л энийг ингээд залгах чинь сайн дарж өгөхгүй болохоор энэ чинь ийм урт болохоор ингээд холбогдсон гэж бодоод байдаг үнэ хэрэгтэй холбогдоод байдаг ш. За ингээд эсэргүүцлийн хэмжих чинь би 600 дээр тавиад хэмжих юм бол надаа ямар ч эсэргүүцэл хэмжигдэхгүй. Яа гэвэл эсэргүүцлийн хамгийн бага нь өөрөө 1200 тийм үү 1.56 гэх юм 1600 шүү дээ хамгийн бага. За тэгвэл барьхтаа ингээд хүүхдүүд нэг ийм юм ийм ингээд гарч чичрээ. Тэгэхээр энд юу ч хэмжигдэхгүй. Ингээд гарч чичрээ. Тэгэхээр би 6-аар тавьлаа. Орсон юм дээр нэг хүчтэй гэж шахаад дараад өгчих. Ингээч яаж юм бэ? Айн бүр 12 кг гэж бодлоо. Тийм биш. Энэ 12 кг. Тэгэхэр хэмжигдэхгүй. Би сая 6 кг дээр тавьчихав. Өөрийнх нь хэмжих хязгаараас өндөр эсрэг ажиллах юм шиг байна. За энэ бүр буруу ом авцсан биш. 15 кг биш. Энэ буруу. За энэ 4.7 юм байна. Тэгэхэр би энийг салах юм байна. 1.6-ийн мутад байх 12 байна. Сайн чинь секат байна. За намайг энд нөхөг хийж яхад би дандаа алгасуулж хийж байгаа биз. Дандаа алгасуулж хийж байгаа зэнд. Би зүгээр санамсаргүй алгасуулдаг байгаа юм шүү дээ. Энэ игнээ, энэ игнээ хоёрын хооронд холбоо бол. Эх. За. 1.6. Окей. За тэгвэл 1.6 ом маань юм байна. 680 пикофарад маань юм байна. За энэ болохоор нэг бүр суугаа холбогдчихын. За энэ болохоор хоёр осциллоскопынхаа энэ мейн гэдэг гаралт руу холбогдчихно. За номоо нэг над руу хөвлөж гүйв. Баярлалаа. Тэгэхээр одоо бид нар болохоор энэ хэлхийг өгсөрч байгаа. Энэ хэлхийг. Тэгэхээр энэ концентрын доотлох нь болохоор газар. Тэгэхээр энэ концентрын доотлох гэдэг маань энэ гэсэн. Тэгэхээр энэ хар маань болохоор газар гэсэн. Газар гэдэг нь энэ гадна талынх нь энэ төмөрнүүд нь гэсэн. Одоо энэ бол газар гэсэн. За энэний дотор явж байгаа энэ кабель дотор нь явж байгаа. Энэ гадна талын төмөрч нь гадуур нь бүрээд явж байгаа. Дотор талаар нь ахаад нэг кабель явж байгаа. Тэр мээн болохоор дохио гэсэн. Тэгэхээр одоо энд бол 2 дугаар суугаа холбоод энийг энд холбоод гадтаа хэчнээс очиж. За энэ болохоор нэг игнэнт холбосон байгаа шүү. Нэг игнэнт холбоно гэдэг нь доогоороо энэ хоёр нь хоорондоо холбогдсон гэсэн. За тэгээ эхний хэмжлэл болохоор юу их хэвээр байна гэдэг. Энэ гэсэн. Тэгээ 1.6 кг, 680 пикофарад. За 10 кГц юм байна тийм үү? 10 кГц гэдэг нь 10 shift 9-ээр дарчин за синусоид өгнө. За ингээ авто дээр нь дарчихад өөрөө автоматар гараад ирнэ тийм үү? За автоматар дараад ирэхэд би энэ доотлын параметрыг олж тоглоо.
Тэгээ би өөрт хэрэгтэй параметр гаргаад байна. Нэгдүгээр сувгийн максимум гэдэг бол миний хувьд VPP гэсэн. Хоёрдугаар сувгийн максимум гэхээр 2-ын VP гэсэн. VPP шүү, VP нүд шүү цаа юм. Энэ чинь 0-аас энэ максимум, 0-аас максимум боёо 70-аас гэсэн. Тэгэхээр би энэ дээр болохоор 70-аас ерөөсөө хэмжих хэрэгтэй байхгүй юу? Одоо энд болохоор V input-ийн хүчлэл, V output-ийн хүчлэлүүдийг хэмжээд энэ CAG болох хэрэгтэй. Харандаа байх юм гэж. Тэгэхээр одоо энд болохоор 10.4 оролтонд нь, гаралтонд нь 10 гэж байна тийм. Тэгэхээр энэ болохоор 10.4, энэ 10. За тэгээ энийг болохоор CAG болохоор яаж олох вэ гэхээр V output-ийг хуваах нь V input шүү дээ тийм. За ингээ ихнийх нь гараад ирлээ. Одоо би шууд энэ 50-ыг өгчүн тийм. 50 shift 9. Тэгээ одоо миний бичих юм гэхээр ерөөсөө л энэ 9.0 за 9-ыг оруулъя заа ёо. Яагаад гэвэл за заа 8.8 руу бас шилжиж дээ тийм. Тэгээ би зүгээр энэ дээр 9 гэж бичих болно. Энэ угаасаа тогтмол оролтын хүчлийг өөрчлөхгүй байгаа. Зөвхөн давтамж өөрчилж байгаа учраас. Оролтын хүчлэл. За дараа нь 100 кГц. За энд 8 гэж гарч ирж байна. За дараачих нь 130 гэж байна. За 7.2 гэж байна. 146. Энэ яагаад 146-г өгч байгаа вэ гэхлээр та нарын нөгөө нэвтрүүлэх зурвасын дэд хязгаарыг чинь гаргаж ирж байгаа. Тэгвэл 7.2 гарч ирж байна тийм. 0.7-тай энэ чинь ойролцоо бодох ёстой шүү дээ. Энэ FU буюу энэ чинь 0.7 дээр очих ёстой шүү дээ. Дэд хилийг энэ дээр хэмжиж үзэж байгаа. 7.2 2 гарч иж байгаа юм тийм. За энэ тэгвэл ингэч л да. Одоо би тэгвэл та нарт нарийнчлалыг сайжруулах гэж байна. 6.8 шилжчихэж байгаа. Би яасан гэхээр 2 дугаар сувгийн 10 байсныг 5 вольт болгочихо. Тэгэхээр энийг 6.8 шилжүүлж. За одоо 200. 5.6. Томсгох тусам осциллоскоп өөрөө илүү сайн хэмждэг гэсэн үг шүү заа. За одоо ингээ 2 дээр тавьчих юм бол 576 гэв. 5.6 ч өөрчлөгдөж байгаа юм зүгтэй тийм. За илүү сайн юм шиг яа. За тэгээ одоо 300. За 432 гэж байна тийм үү? 432. За 430 гэв. За 328. 700 гэж байна тийм. За энд болохоор 2.6. За ингээд нэгдүгээр имжлэлт бол ерөнхийдөө дуусчихж байгаа. Канада бол шууд бодоо тавьчихсан шүү дээ. Одоо энэ болохоор 4.66 байсан тийм үү? 466 км байсан шүү дээ. Тэрийг би энд холбоо тавьчихна. За тэгээ энийг хаш ачаа. За одоо надаа энэ 700 кГц өгөгдсөн байгаа тийм. 700. Тэгвэл би энэ чинь энд болохоор чинь энд давтамж чи хэд байла? 147-оос доотлих нь 12 а биш 4.7-ийн энд давтамж чи хэд байла? Хараад хэлээд өгөх юм байна. За 1 кГц эхлээд хийж байна. 15. 15 байна тий. 4. 14 хэлтэй байна. 15-аар байна. Тийм үү. За тэгвэл энэ дээр зөвхөн 10-аар өгч байгаа юм. Энэ дээр л бид 0.7-оо гаргаж ирэх юм. За ингээд эхний удаадаа би шууд авто гэж зарчлаа. Хоёлаа за нэг 10 орчим гарч байгаа тийм. За энийг за нэгдүгээр сүгэн гэж яваад томсгочихъя л да. За 9.8 гэж байна. Хоёрдугаар сүгэн томсгочихъя. За 9.6 гэж байна. За 9.8-аа оо байна. Өөрөөр хэлбэл 9.6-аа. За одоо 6 кГц. 9.4 болчихлоо. Дараа нь 10 гэдэг үрцсэн. 9.2 байна. 15 кг үрцсэн. 9 байна. 20 кг үрцсэн. 8.6 байна. 30 кг үрцсэн. Хэдэв? 8. За энэ 30. За энэ дээр бол би 30 82-ын дунд чинь 50. 55.
55 гэдэг шээ. 6 8 5 6 3 За одоо 12 кг тань тийм. Хэдэн минут болж байна вэ? 10 За энэ чинь 60 орчим байдаг тий. Тэгэхээр энэ дээр би 60 дээр тавьчих. Энэ болохоор манай нөгөө 0.7 гэсэн. За энэ 20 тэгээ 35 гэж тавьчих. За энэ дээр болохоор 100 200 гэж тавьчих. За тэгвэл одоо 150 таа. За энийг 1 кГ дээр тавьж байгаа. Давтаа дээр тавьсан гэж. Энэ дохио ингээд дотоо гарсан үед хэмжлэх хийж ерөөсөө болохгүй шүү. За 10.4. За нөгөө асуудал ч үүсвэл 1-р сувга голлууллаа томсгоё. 2-р сувга голлууллаа томсгоё. За ингээд гот 9.8, 9.4. За энэ бол ингээд бүгд 9.8 юм байна. Энэ ингээд бүгд ижлэх үү? За энэ 9.4 юм байна. За дараачих нь 10 дээр юм байна тийм үү? 10 дээр 8.2 огцон бууж байна тийм үү? 20 дээр Оо шууд 6.4 болчихлоо шүү дээ. Энд чи 15-та байсан биш үү? Аа, энэ 60-та байсан биш үү? Энэ 60 дээр нэмчихсэнтэй байсан биш үү? Нөгөө 6500 гэдэг чинь энэ биш үү? За, энийг балруулах уу? Би хамаагүй өөрөөр хийчихлээ. Бид нар энэ дээр бол 60 дээр нэмчихсэнтэй байсан биш үү? За, энэ дээр би 15 дээр нэмчих. 20 дээр нэмчих байлаа. 15 дээр нэмчих. За 7.2 гарч байна тийм. 7.2. Нөгөө нэвтрүүлэх зурвасын дээд хэлбэр доод хэлбэр. За 35 дээр 4.4 доод хэлбэр. Доод шүү дээ. Ягаад гэвэл нөгөө хэсгэмэн юм лээ. Хэсгэмэн нэвтрүүлэх. Хэсгэмэн интеграцтэй ч юм чинь дээд хэлбэр шүү. Доод хэлбэр шүү дээ. 60 гэсэн чинь боо. За 100 гээд. Энэ бол ингээд сүүлрүүгээ давтагдаа явчих учраас маш хурдан хийгээ явсан. Энэ ардаа 1.62 гээд ингээд амар хэлбэлцээд байвал юуг ингээд нэмчих. Тэгэхээр 1 За 1.8 тал. Яг хэлбэлцэж байгаагийнх нь дондож байгаа нь болохоор ерөнхийдөө болно гэсэн. За энэ бас дахиад тавсгаж болно гэсэн. За 900 За 900 таа гэдэг. 809 тийм. За дараачиг нь дүүрэн. Жижигсэх тусмаа энэний нөгөө алдаа галдах магадлал нэгсэн явчихж байгаа шүү. За яа. За 480. 480 мил болчихтой тийм хамгийн сүүлд. За ингээд бид нэр ихний энэ хэмжилтийг хийчихлээ. Энэ хэмжилтийг болохоор яаж хийх вэ гэхээр энэ Канада олоод энэ дээрээ Кага байгуулад 0.7 таа огтлцож байгаа давтамжийг энэ дээр гаргаж ирээд Тэрийг энэ дээр бичгийг хэмжилт гэж байгаа. За одоо энэ дээр хэмжилт гинэ. Энэ юу хэмжих гэж байгаа гэсэн чинь 2.33 дээр 5 5i гэж байна тий. Тэгэхээр энэний давтамж чинь хэд болсон бэ? Та нарын нөгөө нэг тооцоон дээр чинь давтамж чинь гарсан байх хэрэгтэй тоо. Хэлээд өгөх юм байна. 2.4-р өснөхтийн давтамж хэд вэ? За 12 кг 480 кг гэхээр шууд голынхоо хэлээч. Кэрэний тэгшин цэг тахаа өгөх юм шиг тий. За энийг бол ингэчихье. А тэгээ энэ дээр нь би одоо цэвэрлчихье. Цог хоёрынхоо тайминг rise timing автоматар бодуулгыг гаргачихье. За ингээд одоо энэ дээр би автоматар тав болчихсон гэж байна. 91 кГц юм уу тий? Тий. 91 кГц. 12 кг явах шүү дээ тий. 12 кг. 12 кг-ийн 12 кг юм уу? Тий. 12 кг. За тэгвэл энэ дохио минь багтахгүй байх тийм. За авто дээр гарч. За тэгэд энэ жижигхэн учраас алдах магадлал их гэдэг үгнээс би 2 дугаар сувгийн дохиог томсгочих жоо хангалттай юм шиг. За тэгэн гот энэ 10 За 18.2 гэдэг тавьчих.
та нарын тооцоо ч хэд гарсан байна? 18.2 US гэдэг маань микросекунд гэсэн. MKS гэсэн. Оо би энэ дадлалтан тавих хэрэгтэй байна. 18.2 MKS. Нэг зэрэг нь батар. За одоо энэ маань хэвлээ. Синхертэй. Мэн хэвлээ. Энэ 4.1 хэвлээ. За энэ 4.1 хэвлээ. За энэний давтамж хэд юм? 4.7 гэх. 31 кГц. 31 хэдтэй юм? Наривчлан баа мөн. Зүгээр 30 мөн. Шууд л. Жохон зэрлэг байна. Жохон наривчлалтай. За 31.5. Би зүгээр санаанаас өгдөг шүү. Дараа нь та нар тэгж наривчлан өгж байгаарай заа. За би юугаа бүтнээр нь оруулж ирч чад. Энэ бүтэн дохиогоо оруулж ирэх юм бол илүү сайн. 600 за 6.7 гэж. 6.7 микросекунд. За 1.6-гийн хэд болж байна? Энийг энэ нь 2.3. За ингээд хэмжилтээ хийсэн. Энэ бол угаасаа тооцоо, энэ тооцоо. Энэ хэмжилт гэдэг чинь одоо энэ дээр үүшлээ та нар ахаад өөр юм хэлээ. Юу гэхээр ийм үед давтамжийг давтамжид харгалсан right time-ыг энэчнээс ахиж бодож олоод тэрийг энэ 5i-д хувааж агаад тэр хуваасныг олно гэсэн. За би тэрийг нь танд хэлнэ. Одоо ингэ гэсэн. Тэгэ олно гэсэн. Тэг чинь 2-ыг үрчих нь 5i. Тэгэхээр 4.4 5i гэсэн. Энд чинээс би f-ийг олно гэсэн. F чинь t-ний уруу гэсэн. Тэгэхээр ингэж давтамжаа олчоод тэгээд тэр давтамжтай тэгшинц дохиогоо энэ чинээс өгөөд тэгээд rise time-а олоод олсон rise time-ыг энэ 5i-да боёо энэ 2.25-удаа хуваасан тоог энд би бичнэ. Тэр маань миний хэмжилт гэсэн үг. За энийг би алгаслаа шүү. За нэгийг хийж үзэх үү. Тоны машин байна уу? Энэ давтамжийг ол. Эхлээд энэ давтамжийг олъё. Тэгэхээр юу гэхээр энэ 5 маань бол тогтмол шүү дээ тий. За энэ дээр шууд бичиж явчих уу? Энэ хүний номон дээр шүү дээ сууж сараач хав зүгээр. Ийцэн жоохон дургүй байна тий. За 5 маань болохоор 188 микросекунд байгаа. За энийг тэгэд нёгийг хуваах нь 4.4. Энэ маань болохоор манай давтамж. Тэг нёгийг хуваах нь 4.4 тэнцүү тийм. Хоох нь 1111 тэнцүү тийм. Үрчих нь сая штэ. Сая. За ингээд 2 F нь болохоор штэ. 280.1 за ийм 9 кГц гэдэг ийм давтамж гарч байгаа юм. 208.9 кГц гэдэг ийм тэгшинц тохио. За одоо энэ чинь rise time нь болохоор 1.5 тав rise чинь хэмжилтээр заая. Тав rise хэ гэж чи. Хэмжилтээр 1.5 за микросекунд тийм микросекунд. Тэгэхээр одоо 1.5-ыг хуваах нь 5-ыг хуваах нь 2.2-ыг үрчих нь тэнтэ. За дахиад ихнесэн.
1.5 микросекундыг хуваах нь 2.2. Ягаад гэвэл тав rise-ийн 5i доон шүү дээ. Хуваах нь 2.2 тэнцүү. За тэгээ хуваах нь 5 тийм үү? Хуваах нь 1.88 тэнцүү. Тэгэхээр энэ 0.62 гэдэг ийм тоо гарч байна. Ийм коэффициент марк юм гарч байна. За энэ нь л гарах юм байна. Өөрөөр хэлбэл импульсийн үргэлжлэх хугацааны 62% нь 62% нь импульс фронт орт багтж байна гэсэн үг байна шүү дээ, тэ. Одоо импульс маань ингэ байж байгаа шүү дээ. Ингээд импульс маань байж хахад фронт орт нь яг одоо ингэсэн байгааг. Одоо энэ хэсэг нь бол нийт одоо импульсийн ортын 62% тэнцүү юм аа. Тэгээд харьцааг л бид нэрийг олж юм гэсэн үг байна. За тэгээд энэ дахиад энэ хэмжилтүүдийг хийн. Энэ 5i 5i-т тэнцүү байх үед ямар юм болох вэ гэдэг энэ хэмжилтийг хийх юм байна. За энийг би ойлголоо шүү. Давтамжуудаа өөрөөсөө бодоод эмчнээсээ ийшээ өгөө, дандаа тэгшинцэг тохио өгнө гэсэн. Тэгээ энэ тэгшинцэг тийм гурван хэлбэртэй юм. Эхнийх нь бол заа нэг иймэрхүү юм гарна заа. Давтамжийн бүр 1 кГц-ээр өгөөд үзье. Тэгэхээр дараачих нь өштэй. Одоо энэ баг хоёул ижлэх юм бол энэ хаан гарах вэ гэхээр өштэй. Энэ дээр гар. 5i импульсийнхаа уртаас олон дахин бага байх тохиолдолд баг ижлэх юм гар. 5i импульсийнхаа уртаас олон дахин их буюу өндөр давтамжтай үед гэсэн үг. 100 кГц дээр тавиад үзье. За 100 кГц ч багтчих шиг 500 кГц дээр. За тэгэхээр ерөөсөө зүгээр ийм л юм гарч ирнэ. Тэ ийм хөрөө хэлбэр юм гарч ирнэ. А яг тэнцүү байхаар болохоорс нэг арай өөр. Энэ импульс нь за нэг юу гэдэг 115 кГц дээр тавиад үзье л дээ. За энэ арай хатлаа юм байна. 50 кГц дээр тав. За энэс ч багас баг гарна. За 90. За нэг иймэрхүү тийм үү. Энд дээр бол нэг иймэрхүү. Гэтэ энэс шүү таригдсан байдалтай гарч ирж байна. За нэг ийм гурван зураг зурчих юм байна. За саяны одоо энэ хэмжилт бол яг ижилхэн гэсэн. Энэ хэмжилт бол энд конденсатор эсвэл хоёрын солиод конденсаторуудын солиод хэмжээд байгаа гэсэн. Тэгээд дандаа синусоид өгнө гэсэн тийм үү. Синусоид гэвэл бид нэр гаралтын хүчлэл тасралтгүй бичиж аваад байна. Тэгээд К нуда дараа нь бодоод энэ дээр зургийн зураад К 0.7 дээр хол багтлцж байгаа тэр гурван давтамжийг энэ дээр хэмжилтээр гэж олж бичээ. За энэ дельта нуда болохоор бид нэр орон бууралтай харин жинк асуудалтай та. За орон бууралт дээр одоо цэмэрийн энийг солиод үзье. Одоо нэг дифференциалчлагч хэлэх юм байна. За ингээд авчих юм бол энэ дифференциалчлагч болчихж байгаа шүү дээ. А энэ доотлийнх нь энэ эсвэргүүцлийнх нь энэ хөлөлт газар. Энэ болохоор даралт, энэ болохоор оролт. За ингээд орон буурж байгаа нь бол харагдаж байгаа ч та нарын хартаа. Тэгэхээр энийг та нар яаж хэмжиж авах вэ гэхээр жигнэсээ одоо ямар ч юм автоматар хэмждэг юм биш, өөрсдөө хэмжинэ гэсэн. Нэгдүгээр суваа ультрач хэмжихэд амар гэдэг. А энийг яг дээдлэх энэ оройнд тулах чинь тэгин гутла энэ дээр ингээд. За ингэхээр энэ доошоо яг ингээд 0 л байгаа тийм үү. Тэгэхээр 1 дөрвөл чи 2 дөрвөл чи тэгээд 0.9 гэж байна. Тэгэхээр 1 дөрвөл чи 5 байлт гэхээр 5-ыг 2.9-ээр үржүүлэхээр хэд болох вэ? 5-ыг үрчих нь 2.9. 14.5 байлтаар оройн буурчжээ гэдэг ингээд олчих юм шүү дээ. Одоо энийг би өшөө 10 кГц-ээр таа хийх юм байна. 100 кГц-ээр за багч 500 гэдэг. За ингээд оройн буралт нь бүр багасч чинь тийм өндөр давтамжтай гэсэн оройн буурахгүй гэсэн. За энэ тохиолдолд дахиад бас яаж хэмжих вэ гэвэл дээдлийн оройг нь дээдлийнхтай нь ингээд тэнцүүлчих юм уу энэ зураас. Тэгин гутла энийг нь би энэ дээр авчих чинь. Тэгээд толчих шүү дээ. 1.1 дөрвөлж ингээд таваар үржүүлэх юм бол 5.5 байлтч гэдэг юм тийм оройн буурч юм. Ингээ ингээ олоо явчих. Тэгээд энэ дээр бол хэмжилтүүдээ биччихнэ. А энэ хүчлээ олоод оролтынхоо энэ вольт оролтынхоо максимум та харьцуулна шүү дээ. Тэ? Хэдэн хувтай? За оролт нь болохоор энэ гэсэн. Фи инпут нь 10.4 вольт юм байна тийм үү? За ви буурж байгаа юм тийм үү? Буурах хүчлэл нь хэдэн? 5.5 гэсэн шүү дээ, тэ. Тэгэхээр би болохоор дельта гэдгийг чинь К
коэффициент гэж хэлээд байгаа тийм. Тэгэхээр v буурж байгааг тийм үү. Буурхыг v output-д хуваах гэдэг нь шүү дээ. Аа тэгээд дараа нь энэ маань болохоор ингэнэ л гэж би нэг юм гамба токсин дельта миний дельта жоохон зөрж байгаа байх шүү дээ. Гамба токсин дельта болохоор вольтер гарч ирж байна. Яг энэ томьёоныхоо даа. Дельтийнхээ том юм даа. За би бол энэ вольтер аваа хийчихэж байгаа шүү. Тэрийг тань зүгээр анхаарч чарай. Дараа шалгалт болсон дээр чинь. За ингээл ерөнхийдөө болцсон. Хэмжилтүүд бол ингэж хийх гэнаа. Интрач хоо.